Би пүрэв дээр чигшэн саналыг дэмжиж байгаамаа. Энэ уламжлал ер нь сүүлийн сонгуулиуд дандаа тухай хэрэгт явагдсан. Энэ дээр их хурлын дарга чигсэн ер нь та анхаарал энийг тэр нэг саяны энэ пүрэв дээр чигшүүний гаргасан санал саналаар буюу тэр лав гарг гэдэг рүү нь гарах ямар гарц байна. Одоо хэдүүлээ энэ бодлого юм ярихаараа ингээд Монгол улсын эрх ашиг бүсчилсэн хөгжил энэ төргээд бас том концепц юм дээр ойлголцоо тойрог хуваагдаад ингээд явцсан. Тэгээд санал авах өдөр энэ төр чинь бол бас л амьдралаас урган гарсан ийм санал шүү дээ. Мэдээж зуны удирдал болцсон бид нар бүгдээрээ мэдж байгаа наатамд өгчсөн морь малны сунгаа гэд ингээд одоо хөдөө орон нутагт энэ төр асуудал болоод ингээд амралтын маягийн одоо сезон руу орчдөг. Тэгэхээр сонгуулийн эрс буурах үе энэ зохицуулт буруу хийгдсэнээс болж энэ иргэдийн санал өг хувь унах үе гэдэг ийм л асуудал шүү дээ. Тэгэхээр энийг хэдүүлээ их хурл дээр яриад их хурлын дарга бас онцгой анхаарал даваад энийг яаж зохицуулж болохоор чи өөрөө их хурлын тогтоол учраас маш чухал асуудал мөртлөө ингээд тогтоолоор ямар нэгэн анхны хилцүүлэг эцсийн хилцүүлэг байхгүйгээр ингээд явчихад шүү дээ. Өчигдөр байнгын орон сандууд гарсан тэгээд тэр санал тэгээд нийт том юм дотроо ороод живэд ингээл явчихчихлээ. Тэгэхээр энэ дээр бол би эргүүлээд тэр ярилцах одоо шийдэхээс өмнө бас нэг ярилцаад гаргамаар байна гэж ингэж бодож байна. 6 сарын 26-ны өдрийн лав гарагт хураагаад санал хураалтаа явуул тохиромжтой шүү гэж ингэж бодож байна. За хоёрдугаар нь ажлын хэсгээс боломж олцсон тэр энэ хуульд бид нар оруулж гисэн. Сонгогчдын нэрсийн нэгдсэн жагсаалтаас нэр шүүнэ, нэр гаргаж ирнэ гэд. Энэ дээр бид нар бас нэлээд одоо хуулийн заалт болгож оруулж өгсөн. Техникийн боломж талаас нь санхүүжилтийн асуудлыг улсын төсвүүд дээр шийдэж өгсөн. Тэгээ одоо энэ дээр одоо янз бүрийн яриа байхгүй зү. Сонгуулийн ерөнхий ороо, улсын бүртгэл, бүртгэлийнхэн чинь ер нь тэгээд бас л бодлоонтой шүү дээ таад. Өөрсдийнхөө дураар асуудал ханддаг, улс төрчсөн өнцгөр асуудал ханддаг. Тэгэхээр энэ дээр тэр хуулийн зүйл залт хэрэгжүүлэхэд одоо ямар нэгэн асуудал байхгүй гэдгийг энэ микрофонд би хэлүүлмээр байна. За, сонгогчдын нэрсийн жагсаалт дэд тороо гэдэг нэг байгуулга байгаа. За, Батсүр гүшүүн энийг ахалж байгаа. За, ингээ ганц дэд тороогоор асуудал шийдмээргүй байна. Өчигдөр бас их хурлын дарга байнгын орооны хурал дээр хэлж харагдлаа энд ажлын хэсэг юм уу? Эсвэл одоо тэр бүрэн эрхтэй одоо ямар нэгэн тэр энэ бүртгэлийн програмын шалгагчдаг, сонгогчдын нэрсийн жагсаалтыг тулгаа шалгагчдаг бүр томилогдоод бас тэр нэг хариуцлага хүлээгээд тэр цалин байд юм уу, юу байд юм уу аваад ингээд ажиллах нэг хүмүүс ирэх нь ганц энэ дэд хороогоор очдог нөгөөдүүл нь доороор одоо хаанаасаа хаалгач гэж хүмүүс чинь нууц мууц яриад ингээд энэ бүртгэл рүү оруулахгүй. Тэгэхээр энэ дээр нэгэнтэл одоо бас сонгуулийг зөв шударга хар сэргүү одоо бүрэн итгэлцэл донд ингээд зөвшөлтсөн донд явуулах гэж байгаа юм бол энэ бүхлийн асуудал дээр ямар гаргалгаа гаргаж байна. Тэр дэд хорог яаж ажиллах нөхцлөөр хангах гэж байна, яаж туслах гэж байна гэсэн ийм асуултыг асууя. Эцэст нь тэр одоо байнгын хороо дарга, их хурлын дарга, их хурлын дарга өшөө намуудын дарга энэ төр бас одоо нэг ярилцаад энэ лав гаргар гэдэг дэр нэг гаргалгаа гаргаатгач ээ. За, Нямагийн их хурлын дарга төрийн байгуулалтын байгаан дарга. За, би тэр туван гүшүүнэ нөгөө бүртгэлтэй холбоотой асуултанд би хариулчих. Нөгөө тийм та дарга руу хамтаа тэлчихшүүл. Ер нь бол сонгогчдын нэрсийн бүртгэл танил тавих үйл ажиллагаа эрхлэх тийм улсын дэд хороо байгаа. Батсүр гүшүүн ахалж байгаа. Өчигдөр байнгын хороон дээр бас энэ талаар нэлээн яригдсан. Одоо энэ тогтоолууд ингээд аль биесээр баталгаажсны дараа үндсэндээ сонгуулийн нэрсийн сонгогчдын нэрсийн салттай холбоотой асуудлуудыг нарийн ярьж эхэлнэ. Ер нь тийм байдгийг тогтоолоо батлагдсны дараа ажилтай ордог. Тэгээд ер нь дэд тороо бол цөөхөн үнэтэй л дээ.
өөрснөө тэр ажлыг дангаар хийхгүй ойлгомжтой. Урд өмнөх тулаж гисэн бид нэр тогтоолууд батлагдсны дараа ажлын хэсэг байгуулж өгөөд тэрд нь холбогдох мэрэгжлийн хүмүүс оруулаад дээр нь улсын хурлын тамгын газар, хүртэлийн газрынхын тусалцаад нэлээд том ажлын хэсэг болж ажилдаг. Энэ жимараа явам. За шаардлагатай гэж үзвэл би сонгол өргөөн хороноос ч гэсэн сонгуулийн хугацаардлаас тохио хэсгийг гаргаад саяын гişгишүүдийн тавьж байгаа нэгэн л тэр хүмүүсийг хариуцлагатай ажилуулах гэж байгаа юм чинь зүгээр чи ажил гэж шахаад байхгүй бас нэг одоо юу гэдэг урамшуул цалимч байдаг юм. Тэр тлийн минь би зохицуулчих болох уу гэж бодож ил хуйларлав хоригдсан зүйл байхгүй. Энэ бол чухал асуудлаа энийг хийж болно. Хийх ёстой хийний нэ гэдэг хэлээ. Орвис олж яах вэ? Тэгэл ер нь сонгуулийн зурчлага хаах өдөр л хамгийн гол өдөр шүү дээ. 23 дахь өдөр тэгэл хаах гэж байв. Би төрийн байгуулалтын байг орон дээр ярьж байгаа шийдтээ. Одоо ингээд санал мэл болсон. За одоо саналаа оруулж яваа.